Монголын хамгийн анхны prank show эхлэхэд бэлэн болоод байна. Та үзэхэд бэлэн үү? Эхэлье. За, юу байцгаана даа, эрхэм хүндэт үзэгчид ээ. Ингээ манай prank show эхлэхэд бэлэн болоод байна. За, дахин манай prank show дээр панелистаар ирсэн Ади ахдаа баярлалаа. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Өмнөх дугаарт нэг дугаарт орсон. Тэгээд дараагийн дахиж нэг ороод тэр хүмүүсийн яаж байгааг үзмээр санагдаад бүр дотор ингээ шар мартаад байгаа байхгүй. Дуудаасай! Дуудаасай! Яваад ян дүү дуудлаа. Тэгээ үзье. Үзэцгээе, өнөөдрийн дугаарт хэн орсон гэж бодож байна? Мэдэхгүй шүү дээ. Би яаж мэдэх юм бэ? Ингээл таныг пранктаад эхэлнэ шүү дээ. Тийм шүү дээ. Та юу ч гэсэн танилцуулах гээд нэг үзэх үү? Хийж байсан хамаагүй. За, өнөөдрийн дугаарт болохоор манай Отгонцэцэг манай оролцсон байгаа. Жудогийн. Жудог дэлхийн хүн шүү дээ. Дэлхийн хүн мэднэ үстэй тий. Мэднэ, мэднэ, мэднэ. За, мөн Цогтбаатар маань. Дахиад дэлхийн хүн. За, оролцсон байгаа. Ингээд энэ хоёрынхоо дугаарыг бүгдээрээ үзэцгээе. Сайн уу? Сайн уу? Фрэнк шоуны урилгыг аван хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Зүгээр дээ. Ойрын сонин хачин юу байна даа? За, ер нь ажлаа хийгээл. Таны урд гурван хайрцаг байгаа. Хайрцаг тус бүр 5 сая, 10 сая төгрөгийн бооцоо байх ба үлдсэн ганц хайрцаг нь хоосон юм. Гэхдээ хайрцаг болгон өөр өөрийн гэсэн даалгавартай. Та аль нэгийг сонгон сонгосон бооцооныхоо төлөө тухайн даалгаврыг биелүүлэх юм. Та бэлэн үү? Билээ. За, Отгон бол бас л мундаг тамирчин шүү дээ. Аймар, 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 аймар. За, ер нь Казахстан улс руу легионер тамирчнаар явсан Монголын анхны тамирчин. Тэгээ Казахстан улсын түүхэн дэх одоо хамгийн анхны олимпийн гүрэл медалийг авчирч өгсөн тамирчин. Казахстан улсын бүр түүхэнд хамгийн анхных юм уу? Хамгийн анхны. Йоо, би гүрэл медалийг авчирч өгсөн. Монгол хүн тэндээ очиод. Тий. Йоо, амаг ярцчлаа. Гоё байгааз. За, тэгээд манай Отгоо чинь бас дэлхийн хошой хүрэл медальтай. 2016 онд дэлхийн шилдэг жүдочноор шалгарсан гайхалтай тамирчин. Дэлхий те. Дэлхийн хүн шүү дээ. Йоо. Тэгэл дахиад би ярцаар. Ямар гоё юм. Гайхалтай тамирчин шүү манай Отгоо. За, харж марж болохгүй юу? За. Хоосныг сонгочвол бас хоосон хүн франктэн тий. За, зүүн талаараа барилдсан юм чинь зүүн талын хайрцгийг сонгоч тийм үү? Мөнгө нь альч юу? Хоосон ийм Мөнгө нь хайлч юу? Мөнгө хайгаад байгаа шүү. Мөнгө хаана нэг Хоосонгоо сонголоо. Манай Отгоо бол ялч хөөрхөн шүү. За, даалгаврыг бүгдээрээ хамтдаа үзэцгээе. За тий. Вау. За, яг мөнгөгүй ч гэсэн хөөрхөн гэнэ. Даалгавар 1. Та хүссэн нэг хүнээ сонгон Фрэнк даалгаврыг биелүүлнэ. Даалгавар 2. Тухайн сонгосон хүнээрээ дугтуйн дотор байх үгийг 10 удаа хэлүүлнэ. Та итгэлтэй байна уу? Итгэлтэй байна. Фрэнк дэх хүнээрээ хэнийг сонгох вэ? За, Фрэнк дэх хүн би ч одоо нөхрөө сонгохоор ч яг та өдөр болгон Фрэнктүүлдэг юм чи одоо. За, Цогтбаатар дүүгээ сонгоч тийм үү? Танд амжилт хүсье. За, баярлалаа. За, миний даалгавар болохоор одоо өөрийгөө энд ажиллаж байгаа гэж одоо цогоод хэлж одоо итгүүлэх байгаа. Ямар ч байсан одоо өөрийнхөө хэмжээнд итгүүлэх хэрэг одоо ярина. Даалгаварт маань болохоор одоо цогог хөөрхөн гэдэг үгийг 10 удаа хэлүүлэх шаардлагатай байгаа. За, энд ажиллаж байгаа гэхэд бол нэлээ итгэхгүй л ах. Тий, одоо ерөнхийдөө нөгөө байнга холбоотой байдаг учраас хаана юу хийж байгааг бас сайн мэддэг учраас энд ажиллах гэхээр нэг сайн итгэж өгөхгүй байх. Тэгэхээр аль болох итгүүлэх талаас нь цогоо дүүтэйгээ одоо ярилцсан да. Би ч бас нэлээ маац ер нь дүү нарээ явуулна, хамт олон дотроос нэлээ одоо шогч гэдгээр бас алдартай. Тийм. Тэгээ ерөнхийдөө бас гайгүй байхаа. Франк цох байх гэж бодож байна. За бэлэн үү? Чеклээрэй. За. За нэгдүгээр камер бэлэн үү? За хоёрдугаар камер, гуравдугаар камер, дөрөв option камер. За анхаар. За Купер одоо Эрик явцсан тий. За CCTV. За Болроо жүжигчид бүгдээрээ бэлэн үү? Бүгд бэлэн үү? Цогтоо орж ирж шүү. Оо, за юу вэ? Юу гэж байгаа? Юу ихтэй? Байж л штэ. Яасан юу болсон юм? Үгүй харин эх чинь нэг ойрхон гэлс гарах ажиллах чинь. Чинь нэг төр зогсоодох. Шүү тулгаж чи те. Тулгаж чинь тий. Яг Эгч хүний араанг байна шүү. Араанг гаргаж ирж байна шүү. Юу вэ? Үгүй үгүй. Эх чинь энэ чинь нягтлан хийгээд байгаа байхгүй юу? Тэгээ хажуугаар нь чи амралтын өдрөөр кассан дээр суугаад байгаа. Би яаж? Чи завтай л байгаас тийм аялаад байгаа. Тэгээ би одоо яаж? За тэг эхнэр чинь жирэмсэн байхаар чи яадаг өрөөг өгөх юм ээ тийм аялаад байгаа шүү дээ. Би энэ чинь хэцүү шүү дээ. Зүгээр энэ чи манай нэг хоёр ажилтан байгаа. Энэ чи нэг Буйнаагч би түр гарчаад ирье. Та энэ залуу туслаад бай. Манай дүү байгаа. Зүгээр чи зогс чи эндээс хүмүүс орж ирэхээр нь кассан дээр юм бичээл тэгээд мэдэхгүй юм байвал асуугаад. Эхний орж ирэх жүжигчин бэлэн биз дээ. Эхний орж ирэх жүжигчин бэлэн үү? 11:50. Удахгүй 30 40 гээл ороод ирнэ. Чамаа сайн сайхан хөл мөл чинь гайгүй. Байж л шүү дээ. За за. Тоглоод байгаа юм. Үгүй ээ, үгүй юу гэж тоглож тийм там. Тоглох за хаана энэ. Тэг хүмүүс орж ирэх юм бол юу ягаарай. Сайн байна уу та маа гэх. Тэг чамайг зогсчулаас гоё юм шүү хүмүүс. Болооч дээ. За сүртэй штэ яадаг юм. Би яаж дээ. Яадаг юм. Яаж та өөр гэлтгээд штэ. За чи яаж одоо ажилгүй хийж маялаад байгаа юм. Гэртээ хоёлоо. Тэг сүртэс 30 40 минут штэ яа 30 40 минутанд арайч төрчихгүй л шүү дээ. Тэрнээс юм. За маялдаг болчих. Яадаг болцсон юм. Яадаг болцсон их чи харин ууцаг байсан. Тэгийг ууцны юм ярих чи. Юу ч юм тэгэл ирээл уулзъя л да. Яа. Хичээгээл гарчаад ирье. Энэ ойрхон ажилтай. Манай нэг хүүхдийн урталт юу байгаад байгаа. Эмнэлэгт ирсэн байна багшаа гэж. Тэгэл болохоос ш. За тэгээд нэг өдөр хүмүүст үйлчилж штэ. Энэ урд манай нэг хүүхэд яаж тийм. Үгүй өдөр бишээ. 30 40 минут гэдэг чинь. Энэ урд талд манай нэг хүүхдээр эмнэлэгт ирсэн багшаа энэ чи эмнэлэгт үзүүлэхээ ирсэн байна. Та нэг хүрээд ирээч над руу сайн залуу. Би очиж илээд үлдээ шээж. Би очиж илээд үлдээ шээж. За чи очиод яах юм? Би очиод отгоо гэж явуулсан юм а гэж хэлчих л та. За маялаад юм. Багш явуулсан би. Тэгээд яач? Чиний фэн уулна. За чи. Цогтоотор ах шиг олон олон. За чи тэгэл яачаа юу яах вэ? За чи өвчтөө хотын харавт орох гэсэн чи орж чадхааргүй болчлоо гэд. Тэгээ багш нь одоо очлоо гэлцэн. Тэгээд Тэгээ ямар юм би очиж. За отгоогчийн шавьд амжилтсаа. Тэгээд хичээгээрээ хөөрхөн шүү, хөөрхөн шүү гээд нэг аятайхан шиг хэлээд нэг бичлэг явуулах тийм. Тэгээд нэг За отгоогчийн шавьд нь амжилтсаа хөөрхөн шүү. За олигтойхон шиг олон удаа хөөрхөн мөрхөн гэлээд тэгш бүх шавь нар нь өстө үнэхээр хөөрхөн хөөрхөн энэ тэр гээд чи бүр нэг шавь нар бүгд нь амжилтсаа хөөрхөн шүү. Бүгдээрээ хөөрхөн шүү. За эхнэр хүүхдээ Дөрөв орлоо. Хөөрхөн байна уу? Ямар байна? Болж байна уу? Чамайг дуурайлж Тэгэл бат штэ. Ямар юу нэ? Хөөрхөн гарч штэ. Өстөөс юм гарч ирэх хаа. За ичингээлс явлаа. Одоо нөгөө чи хүлээгээд. Сонь сайхан юм байна. Юу авах вэ арай илээд штэ. Бэлтгэлээ илгээл ажлын өдрүүдээр хүүхдүүд бэлтгэл илгээл амралтын 2 хоног энэ чи кассан дээр суугаал нягтлангийн мэргэжлээр бас ажиллаад л давхар давхар аль алийг харчихгүй. Юу авах вэ тэгэл ирэх 7 хоногт бас нэг гадагшаа шалгалтанд явах гал. За гэлс гарчаад ир. За. Юу чи нөгөө нэг юу Буйнаач нөгөө хантааз илүү хантааз хаана байгаа лээ? Оо за. Өө би хийх юм байхгүй юм бол. Чи байхгүй зүгээр зогс чи хүмүүс орж ир гоё зураг мураг авахул гэвэл авахуулаарай. Сайн уу, сайн байна уу мэн үү чи сэвгээр өөрчлөлдөг юм чи сэвийнхэн яаж үйлчлэх юм чи бас тийм ээ. Гэлс хүмүүс. Чи гэлсгүй чи тэр зэ урагшаа удахгүй. Үгүй ээ чи сүртэй штэ. Хөөш. Их чач. Юм яаж хийж өгөхгүй юм бэ? Үгүй, хэлээд юм байх чи одоо бичиг үс мэдсэн байгаа зү. За яах юм? Юу гэсэн үг юм? Энийг шууд энийхээ гадуур. Энэ тайлаач халууц шүү дээ. Энэ дээр дэлгэцэн дээр бүх юм монголоор байгаа. За. Тэгээ чи уншаад унш бичиж чаддаг юм байгаа зү. Унш бичиж чаддаг юм байгаа зү. Уншин штэ, бичиж чадахгүй штэ. За, уншаад тэгээд нэг монголоор уншаад ойлгоснороо нэг товчон дээр нь дар заяа. Болохгүй бол ихчээсэн. Очихгүй бол яах юм бэ? Зүгээрээ зүгээр. Тэгээд эгч чинь цалингаас л асуудал шүү дээ. Өөр яадаг одоо. Амар амар юм. Юу яадаг юм бэ? Чи мөнгөтэй хүнтэй нэг өдрийн цалин өгчихнө биз. За болиоч. За, Буянаагч гарчаад ирээ. За, гэрчтэй амжилт. Яхаа чи би одоо ингэ зогсож байгаа юм уу? Базуулж байгаа зү ер нь. Базуур бол базуур. Базуур нь бол аймар байгаа зү. Тэ эгч нь 30 минут 40 минут л гараад ирнэ. Чи байж чи. 30 40 минутанд төрөхгүй төрөхгүй байгаа зү. Сотгоо сайн жүжиглэж байна те. Байна те. Байна. Ер нь бол жүжиглэсээр бол ер нь бол нэг жүжигчдээс бол дутахааргүй. Тий. Итгүүлчихээр биш үү? Тийм байна. Наа чи бүр алах нь. Одоо ингээд Боёох ингээд зогсож байгаа таныг ингээд зогс гэвэл та зогсно үстэй. Зогсон шүү дээ. Э ха хурд ирээ. Хүс гожол тэгэл. Яаж байгаа байхаас хурд ирээрээ гэл. Юу вэ гэлээ. Тэ? Одоо та намайг базуул би ч гэсэн бас ингээд зогсон доо. За тэгээ одоо нэвтрүүлгийн маань хамт олон маань бас олон олон сюрпризийг бэлдсэн байгаа. Яг хуучны дугаарууд шиг. Ер нь манай нэвтрүүлгийг үзэж байгаа зү. Үзэж байгаа, үзэж байгаа. Өөрөө орцсон юм чи тэгээд үзнэ шүү дээ. За Франкуудыг үзэх үү? За үзцгээе. За Франкуудаа үзцгээе. За, эхний жүжигчин ороорой, эхний жүжигчин ороорой. Энэ хүнээс л асууж. Байхгүй. Тэгэхээр энэ рүү орно. Мэдэхгүй. Аа, чи нөө баригддаг шидтэй. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Энэ цаа үздэг шүү дээ. Гар ирч. За. Хам чамнаа гар ирч. За. Энэ юу юм шиг. Биш очиж байгаа. Барьсгүй бисэн дээ шүү дээ. Яг зүгээр гэж. Үгүй удахгүй хаа, зүгээр ийшээ ингээд л байж. За. За. Чи би яасан баригдахгүй гэж бодсон ээ? Уутай юм хаана? Уутай юм хаана нэ сая чи хой. Яа. Чи маань зүрс аваад гараа. Юу андуураад байна өө? Чи хөө. Тавь өө. Чи энэ шиг үстэй баригдсан хот явж байсан мэт чи. Тавь өө. Уутай юм хаана нэ гараад одоо чи үнийг хараамааргүй шүү. Тойроо өө. Хаана нэ чи гараад ир. Тэр байна. Хичээж. Энэ биш тойр. Хөөш! Ямар чи энэ бацаан юусаа харж байгаагүй юу? Ямар зэвүүн. Ямар зэвүүн бацаан бэ? Зэ чи ямар шиг ерөөсөө харж байгаагүй юу? Үгүй сая л орж. Энэ хавар ерөөсөө ингэж юу хулгай ингэ яваад байгаа байхгүй юу? Ерөөсөө харж байгаагүй тий. Энэ хоёр гурван бацаан ингэ яваад байгаа. Би чам чамтай адилхан. Нэг гурван дөрвөл яваад байгаа шиг ерөөсөө харж байгаагүй. Би энэ чи байхгүй. Нэг уг нэг өөр байна гэж. Үгүй манай эгч харин түр яаж эхэлсэн. Чи энэ хэр удаа? Энэ 30 минут болсон уу гэвэл. Тий. Тэр чи хаанаа юм бэ? Намайг хараа. Хийж байж чи миний юу гэж бодож байна. Би эгчийн 30 минутын Би намайг байхгүй ч юм. Би одоо харин дараа. За залгаарай гэж. Дугаарыг. Болж байна. Би тэр мөрийн Зэлээ. Тэгэхгүй чи нөгөө баашиг авчихаар биш үү? Биш. За биш. Чи байж чи. Биш. Наа нэг давж болохгүй шүү чи. Тэгээ чинь талдаа болж тэр чи байж гараа чи гэрчтэй. Би гэхдээ байхгүй гэж байхгүй. Үгүй чи байж би чи дугаар авчихсан. Би байна гэж байхгүй. Бэ чи байж би одоо цагдаад болж байгаа. За. Хороо гараад аваад яваа. Амар гэл таа. Мэдэхгүй би Мэдэхгүй. Би сайн мэдэхгүй. Мэдэхгүй шүү. Би яг За. Болж юу юм байх. За. Эндээс ингээ гац Болохгүй шүү дээ. Биш ээ. Тэр шүү дээ. Би мэдэхгүй шүү. Би энэ сая зогсож байна. Чи үхлээ юу? Үгүй шүү дээ. А? Юу юм? Чи наа мэдэхгүй юм. Би чамайг мэдээд яа. Юунд хараад байгаа юм бэ? Та наваа тэнэж байгаа үстэй угаасаа. Энэ би ингээд зээл мэл тавиад зүгээр байдаг шүү дээ. Энэ наваа андын шүү дээ. Андахгүй шүү дээ. За өшөө нэмээд өг, өшөө нэмээд өг, цогтойг уурлуулад өг. Би чи бас амьдраад удаагүй мэдэхгүй байна. Чи хаана нүж ирсэн юм? Тэг яагаад наа таньдгүй? Би яхаа чамайг. Аа? Томроод байгаа юм уу? Үгүй. А? Томроогүй юм. Тэгээд би гац ус өгчхөд үхлээ юу? А? Болдгоо маа. Чи гараад ир тээ. Зүгээр. Хөө зүгээр гараад ир тээ. Гараад ир тээ. Чи яах Цогтоол зүгээр л ганц авирал. Зүгээр чи зүгээр байгаарай. Хашиг сонир. Nice. А яг үндсэн барьцаа тий тий. Яах юм бэ? Зүгээр тэ өө. Би чам чи алаа зэ. Наа бэж гараа. Би энэ зэкэ зүглэж өгөх. Чам чи бацаа зөндөө одоо юм. Байж би алаа за. Яа. Тэр чигт тавьчих тэгээд тэр чинь дуусгаа шүү дээ. Хамгийн байрны солигдсон шүү дээ. Өдөө амар байлаа сая. Амар сулаацтай дэлгүүр бай. За жинхэнэ ихт цогтой дээр ирсэн байх шүү. За. Тийш очив. Би мэдэхгүй болохоор яаж мэдэхгүй чадахгүй болохоор тийш. А шинээр ажилд орсон юм уу? Яаж вэ? Айцсан уу? Ой. Яаж юм зүгээр юм? Ийм сонин хүмүүс битгий оруулж ирж байгаа чи. Би мэдэхгүй болохоор. Яагаад байна? Өвдөд байна уу? Чи зүрх чинь өвдөд ам уу, гэдэс чинь өвдөд ам уу? Аль нь өвдөд ам бэ? Зүрх болоогүй гэж нэрээ өвдөд ам уу? Яг найз нь түрүүнд дуудах явж амжихгүй юу? Чи залуу түрүүнд дуудаад өгчөж үү? Гялс түрүүнд дуудчихдаг үү? Яг ингээл хажууд хүн төрвөл та одоо яана? Аа? Та ер нь эх барьж үзсэн үү? Амар асуулт байгаа. Юу гэсэн чи үг? Чи үзсэн юм уу? гэж. Чамаас ийм үг гараад тахт явах. Йой, хөөе чи залуу гарч ирээд харж байгаа ч тхүү манай би гялс түрүүнд дуудаад нөхрийн дуудаж идэх үү? Яаж харах юм? Үгүй авч харж байгаа тхүү хажууд нь. Яаж харах юм? Чи түшээ байж байгаа ч тхүү би гялс түрүүнд дуудаад тэгээд нөхрийн дуудаад тий. Тэгв. Тийш суух уу? Тийм сандлын жаа байж байж. Яах ёстой юм бэ? Суулгаж тэхүү иш. За тийш сууч чадахгүй. Байж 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 л та. Байж л та. Оо ямар юм. Байна уу? Байна уу? Аа дуудлага өгөх гэсэн. Төрөх гээд байгаа байхгүй нөө жирэмсэн. Байж л та. Байна уу? Би яаж чи Аа за. За. Өшөө нэмээд өвдөөд өгье, өвдөөд өгье. Байна. Яана яах вэ? Чамд мэддэг юм байхгүй юу? Манай найз төрөх гээд штэ. Би нөгөө нэг турж мөрж идэг байхгүй. Би бол мэдэхгүй наа. Яа. Нөхөр нь гэж хэлүүлээ, нөхөр нь гэж хэлүүлээ. Эмнэлэг ярина ингэнэ заавал нөгөө гэр бүлийн өмнө байж ич төрүүлдэг гэдэг байгаа байхгүй. Үгүй би нөгөө нэг нөхөр нь биш болохоор болохгүй. Чи тэгэхээр түргэний эмчийг орж ирэхээр би нөхөр нь мөн гэд хэлээд өчтөх үү? Би яа? Гүйч. Чи зүгээр ингээд би энэ хүний нөхөр нь агаамаа гэж хэлчих. Би ч өөрөө эмчийг хэлдэг юм шүү дээ. Үгүй чи зүгээр түргэний эмч тэгээд хэлээд болоо шүү дээ тийм үү? Чи юу ч юм бэ шүү дээ. За шүү дээ. Түргэний эмч ороод ирэхээр би чамайг шууд нөхрийн ял задалж шүү заа юу. За. Би тэгвэл ийш зогсож байгаа юм. Тэгээ чи нөхөр нь шүү за. Та нөхөр чи юм бэлээ. А тэг. Цогтойгоор нуруунд массаж хийлгүүлээ. Нуруунд массаж хийлгүүлээ. Би төгөлдрөг хэлээрэй за. Я чи нүрдүүд байна уу? Чи нөгөө нуруун дээр нь ингээд дараад нэг жоохон илж милээд ингээд чи тэг яах урд нь сууж байгаа юм. Би ингээ Чи одоо нөгөө эмч орж ирэхээр яг нөхөр нь юм шиг харагдчихвэл зүгээр байгаа байхгүй юу? Тэгэхээр чи яг ингээ нуруу муруу ингээд чи үү? Одоо ирэх байхаа Би нуруун дээр нь дарах нь зөв юм уу тэгээ? Зөв. Ингээд дараад илээд ингээд доогуур нь Яг хойно очиж байгаа нуруунд нь массаж хийлгүүлээ. Яг хойно очиж байгаа. Хойноос нь яг ингээ хойноос наа. Яг тэгээд Тэгэхээр би гол нь нөгөө нэг эмчид чамайг нөхөр нь гэж хэлэхээр үнэмших гээд байна шүү дээ эмч тэгэхээр чангахан дараад өчөлтөө ингээд одоо угаасаа ингээд өвдөд байгаа шүү дээ наа хүн чинь чи тэгэхээр аймар сайн чанга дараад өчтөх үү. Намайг бодвол арай хүчтэй бяртай юм чинь те. Тий. Дахиад жоохон доошоо дахиад жоохон доошоо. Дараад байна шүү дээ. Тэгэхээр чамайг ер нь хаана харлаа? За чамайг хаана харлаа? За дарч. Яаж ингэ Би суулгач. Гоё амьсгаагаа аваа гаргаад амьсгаагаа. Ой яана. Ус нь гараад штэ. Үгүй чи чамд мэддэг юм байхгүй мүү? Үгүй би нөгөө төрж мөрж үзег болохоор ерөөсөө мэдэхгүй байгаа байхгүй да чи. Яана. За найз дахиад газ эмч рүүгээ залгаад заа юу. Чи хойно илээд өчих дахиад сайн илээд өчих нурууг сайн массажлаа дараад өг. Дараад өг дараад өг. Яана төрөх штэ. Тэг чамд өөр мэддэг юм байхгүй юу? Яана яах вэ? Байхгүй шүү дээ. Одоо энэ эмнэлэгээс дуудал. Та хамт орж исэн үү? Гүү. Би чи хамт орж исэн юм чинь. Айц үтсэн шүү дээ. Айц үтсэн юм билээ. Тэгээ нөгөө яг өвдөж байгаа үед нь яагаад ч өөрөө нөгөө өвдөлтийг авч чадахгүй болохоор яг эрэгтэй хүнд чи яг энэ хэцүү байдал тулгарч Би яг яахаа мэдэхгүй. Яахаа мэдэхгүй өмнөөс нь өвдөж чадахгүй юм чинь яг яах юм бэ? Яг л согтоо шиг л байдалд орж байгаа юм чинь. Би яах юм бэ? Ингэхлээр төрчихөөд байгаа юм шиг Амар нуруу нэг хүрэж чадахгүй төрчүүл яана. Би яах юм бэ? Үнэхээр хөлөрж ирэх юм. Би яг ингэжсэн болохоор цогтойгоо үнэхээр ойлгож Өмнөөс нь өөрөө өлөрч би бүр. Тэр яг хөлөрнө. Йоо. Энэ бол пранк. Аймар те. За түргэний эмч бэлэн үү? Түргэний эмч бэлэн үү? Отгоо хувцас солисон уу? Хувцас солисон байгаа. За. За оруулъя. Чи ингээ гоё амьсгаа гаргаад маргаад тайвшруулж та наа хүн чинь. Тайвшруулж эмч орж ирж байна. За дуудлага өгсөн. Аа тэгсэн. Ой. За ар гэрийн өмнө аль Нөхөр нь энд байна. А та нааш өрөөд ирэхгүй. А эмчээ та тийш арын өрөөнд нь орлоо үзчихээч. За яаж За танаас нэг хэдэн юм Явж чадах нь уу? Явж чадах нь уу? сууя. За тийш ороод энэ хүний олонтой газраас Өөрөө юу нөлөө? Нөхөр нь. Нөхөр нөө? А Би нөхөр нь нөхөр нь биш шүү дээ. Би нөхөр нь нөхөр нь биш шүү дээ. Би нөхөр нь мөн гэд хэлээд өчтөх үү? За Мөн нөхөр нь Биш ээ, наад хүмүүс чинь би энэ дүүрийн сэв зогс ихж байгаа орон сандраад байгаа юм. За тайван бай, тайван бай. За. Агуу болж байгаа. За овг нэр нь хэн билээ? Би нөхөр нь биш. Эхнэрийнхээ овг нэр хэлчихье. Би мэдэхгүй шүү дээ. Би нэр энэ Үгүй яа. За зүгээр Чи найз чи сан. За сандраад байгаа юм чи өөрөө юу нөлөө? Би найз нь ах би. Овг нэрийг мэдэх үү? Давс сүрэнгийн оюун зул. За. Энэ нөхөр нь мөн зүгээр сандраад байгаа бид хоёр нүрхэн ажил дээр ирсэн сууж байсан байхгүй юу? За нас нь 27 настай. 27. Миний найз битгий сандраад л За битгий сандраад за. Би сэв зогсож байгаа байхгүй юу? Битгий сандар за. За. Эргэс тэр. Эргэс тэр та мэдэхгүй байна. За. Чи яагаад байгаа юм бэ? Би яа? Эмэгтэй маань базлаад хэр удаж байна? Чи энэ базлаад сая 10 минутын өмнөөс л ер нь. За 10 минут болсон тий. За хэдэн 7 хоногтой вэ? 37 гарч байгаа. За. За эндээ хүлээж байгаарай. Би орж бас үзэж гараад ирье за. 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 Чи ямар сүртэй юм бэ? Сая би чамайг тэгчихгээ хэлээ. Эцээ чи өөрөө тгээгээ эцээ. Тэгээд би тэр надад асууад дараа нь нөхөр надад асууад. Яавал ээжтэй чамайг. Би мэдэхгүй шүү. Сүртэй штэ. Тэгсэн цагдаад дуудчихлаа. Ашгүй. Чамайг чи бас гэрч болно шүү. За жүжигчдээ анхаараарай цогтойг нааш нь гаргаж ирээ. Илүү хүнд байдалд оруулъя. Хөөе, хөөе. Залуу, наашаа гараад ирчих идэх үү? Гараад ирчих. Одоо эмч угаасаа буцаад гарч ирээ асууна. Чи тэгэхээр яг саяных шигээ битгий тэгээрэй тэхүү. Би болохгүй. Чи зүгээр би ингээ мөөн гэж надад хэлээд өгчөө л тэхүү гуйж штэ. Тэхүү. Үгүй энэ нөгөө нэг манай найз Туркөө орсон энэ нөхөр нь байхгүй юу? Нөхөр нь байхгүй юу те? Энэ их чи нөхөр нь. Тэгээ сая ингээ эхнэрээ Туркөө Энэ цооцсон жирэмсэн Тийм ээ, тийм. Чи нөхөр нь байсан юм уу? Биш шүү дээ. Юу яриад байгаа. Чи нөхрөн штэ юу яриад байгаа юм бэ? Туркод амь өвдөд байгаа байхгүй юу да? Тэгвэл чи орооч. Чи энэ чи хүн Туркод амь насны юм яригдаж байхад чи ямар сонин юм бэ? Юу? Очоод ингээ гар хүлээн бариад нөхрийг орлоо чи оролдоо. Би яаж? Орчих юм уу? Орчооч тэ тэгвэл эмч бүр үнэмшин штэ орчих. Орчихоо орч. Би зүгээр нөхөр нь мөн гэж яах ч вэ? Чамаас өөр энэ эрэгтэй хүн. Янз бүрийн болоод байвал арын би бачи заа юу чи орч. Анхных нь юм уу? Тийм анхны анх удаа болоод жоохон сандраад байгаа байхгүй да. Би хаашаа орж штэ ороод гар битгий сандраад тавь. Чи Энэ Цогтой ирж шүү эмч гарын өөдөөс гараарай. Орооч чи. Яваарай. Ороод. Өө чинь гар ирлээ. Яана. Яг уу. За. За манай төрөх эх маань самны амсар 9 уруу нээгдсэн байна. Би мэдэхгүй шүү нэр байсан. За 9 уруу нээгдсэн байна. За энд нь төрөхөөс өөр арга алга эмнэлэг дээр очиж төрж амжихгүй байна. За тэгэхээр одоо бид нарт нэн шаардлагатай хэрэгтэй юмнууд байна. Та гис цуглуулад өгчих үү? Нойтон салбит, нойтын цаас эднэр тий. Нойтын салбит гэхлээр аль болох үнэргүй шүү за. Яваарай. Нойтын салфетка штэ. Нойтын салфетка. А за. Наашаа илч. За тэгээ нойтын цаас. Нойтын цаас аваарай. Одоо хөгшин илүү яаруулъя. За тэгээ хайч байна уу? Юу анхны төрөл гэсэн тий. Тэгээ анхны хайч аваарай. Тэр юу вэ? Энэ хоёр хүүхний хавсарч байт. За гэс хурдал залуу. Чи жоохон гялцчих үү? За тийшээ. Туркод. За. За тэгээ гадны хүн амьтан орох та юу үнэлээ? Өө нэгсэн юм. Аа гадны хүн амьтан оруулахгүй тэр цонхоо агаар оруулж болохгүй шүү заа юу. Чи тэгээд юу хөөе? Энийхөө анхны одоо тэгээ юу ааш вэ? Хөөе. найзаа чи наашаа зогсож та чи яагаад тийшээ зугтаад байгаа юм бэ? Чи ороод ингээ нөхрийн авлаа гар хүлээн ингээ бариад ингээ Болохгүй байхаа гэж. Арай болохгүй байх. Тэр арай болохгүй байхаа тий. Чи юу төрөл мөр хүн барьж байгаа юм уу? Эхнэр төрж авч байгаа юм уу? Би яаж ихсэн чинь төрж байгаа юм уу? Хүн барьж л байсан юм. Хүн барьж л байсан юм. Хүн төрж байхгүй. Тэг барьж төрөх чинь гэхдээ бас л момент адилхан үстэй сандраад. Манай манай найз. За энэ бол тэгээд бас цогтоод маань бол бас аягүй туршлага болж байгаа л да. Тийм шүү дээ өөрхий. Тэ? Ер нь Тэгээ одоо яг тэгээд тэр эмнэлэг рүү явах цогтоо орж чадахгүй л тий. Юу яаж тэгээд памперс мамперс нойлын цаас хайч аваад ороод тэгээд алуулна. Тийм шүү дээ. Нөгөө анхных өмнөх зүгээр байдаг. За чи сайхан Би нэг гоё тайван тайван чи сандрахаар яг ингэж байт юм ээ тэ. Үгүй манай нөхөр бас тэгчихсэн. Би биш биш. Зүгээр за. Зүгээр ингэж сандардаг гэж шүү дээ тэ. Тайван тайван. За. Өшөө нэмээд уйлаад цогтоог итгүүлье уйлаарай уйлаарай. Манай чи аймар сэтгэлгүй байгаад юм чи эмч гарч ирэхээр зүгээр би мөн гэж хэлээд өгч байгаа юу. Тий. Чи ямар аймар юу юм бэ? Чи наам чи ингэж төрөх гэж байгаа янз бүр очиж яах юм чи эмнэлэгт өрнө. Чи ямар муу сэтгэлгүй юм бэ чи? Ганцхан гэсэн бас чи үгүй мэдэхгүй Харин чи ямар муу юм бэ? Би тийм юм уу юм бэ чи? Та ч чи энэ хүн ингэж ийм газар дөргөөд штэ чи ингэж жоохон санаа зовчих болдгоо юм уу ингээ хамт. Яа. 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 Яа, би бүр толгой эргээд байгаа байхгүй. Яа. Би ерөөсөө ингэж яа, найз чи хийшээ зогсчих. Яа. Чи бас яаж вэ? Энэ чинь энэ За мэд Би ингээд энэ хүний чинь ингээ аваа гараад ирсэн. Яа. Чи ингээд гуйж найзаа би ч юм уу. Чи тэгээ ингээд миний үгэнд л орчихгүй чи тэгэхгүй. Ингээ манай найз эмнэлэгт төрч чадахгүй ингээ энэ чи төрөх гээд байгаа болохоор би айгаад байгаа шүү дээ. Чи зүгээр ингээд аав нь л хэлж чадахгүй чи тэгээ одоо ингээд Ийдээ юу юу хийгээд байгаа юм бэ? Бүр төөрч юм юу. Үнэхээр шувуу хэрэгжин толгой дээр. Би мөн байж шиг. За шоум өгье. 3 2 1. За бүр баярлалаа бүр цогтоог бүр баярлалаа хамтдаа баярлацгаая те. Йоо. Чи мундаг. Энэ хоёр чамд зөндөө баярлалаа. Зөндөө баярлалаа шүү дээ. Баярлалаа чи. Доор нэрийг өгүүлье. Чи нэрийг чи гоё штэ. Чи аав чи чи нэрийг чи гоё боддоо чи гоё надад харж байгаад нэг гоё нэрийг дараа. Юу чи гоё ингээд хэн байвал гоё юм чиний толгойн дотор ингээд чи гоё ингээд баярлалаа баярлалаа. Гэхдээ чи эмч гарч ирэхээр чамайг чи гоё баярлалаа нэмэлт ингээд чи чиний хүүхд төржөөд байна ойлгож байна уу чиний хүүхд төржөөд байна. Гоё баярлалаа өг баярлалаа өг. Инээж хичгүү гуйж штэ. Чи ядаж баярын нүднээс ингээд эмч гарч ирэхээр ингээд байж чадахгүй гуйж гуйж ингээд баярлаад ингээд торгоод чи эмч гарч ирэхээр аймар гоё баярлаа штэ. Эмч чи одоо чамайг аав гэж бодож байгаа штэ. Тэгээ баярлалаа. Нэрийг хайр заяа. Би чамд аймар гоё итгэж байгаа шүү заяа. Чи ёстой гоё залуу заяа. Чи аймар кул шүү заяа. Эмчтэй юм чи. За баяр хүргэе. 3 2 2 хүүтэй боллоо. За би аав нь биш ээ. За битгий сандраа те. Энэ аав нь биш ээ, аав нь биш. Аав нь аав нь аав нь. За энийг нэгэд гарын үсгээр зурчих. Зур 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 энэ гоё. За хүүтэй болсон. Баяр хүргэе. Зур энэ гоё. За хүүтэй болсон. Баяр хүргэе. Зур энэ гоё. За хүүтэй болсон. Баяр хүргэе. Яа. За яасан? Ямар аймар юм бэ? Юу болоод Сандарсан уу? Гайхаад шүү дээ. Яасан бэ? Эмнэлэг очоод ирэхээр яасан? Юу? Юм гай. Энэ бүгд наа боож авсан бол Би одоо боолуулах гэдэг хийж Сая чи Яа. хүний бас гайхаад би аав нь биш ээ. Одоо Аав нь биш бүрийг хэлээ шүү. Одоо төрчих бас. За бүгд амжилттай пранк дуусгалаа. Баяр хүргэе. Хүнзэн шүү дээ. Ингээл төрхөн дээ. Хамаг хүнсэн. Би бараг тээлтэлчлээ. Одоо эхнэрээ төрүүлчихлээ. Одоо бараг их чинь өстэй. Эгчийгээ дуудаарай. Эгч нь одоо манарч шүү дээ. Эгч нь энд кассан дээр суугаа тэгээд оройдоо түргэнд ажиллаж байгаа. Эгчийгээ дуудахгүй. Хүсээ үедээ яг ингээд нэг ажиллах юм. Эгчийг би гэхдээ Йой. эгчийг би харин зүгээр Яа яаж байгаа бол гэж бодоод бүр бараг салгачлаа. юм бэ гэж бодоод. Яагаад? Тийм байна. Яасан? Нээрээ алаас ч бичиж байгаа. Юу ч ярихгүй болохоор. Уйнагч яасан юм? Юу ч дараагийнхаа хүнд бол бичээ мэрээгээ хэлсэн байсан. За одоо тайвшир тайвшир. Тэс уйлсан юм уу? Би чамд уйлж мөйлээ. Дахиад бааз. Тэр сая анзаараагүй. Хүү юм тэр адаад модоо энэ залуу намайг хүү хай гээл хүү хай ингээ аа болоор. Яа чамайг харчихлаа. Наагуур цаагаар нь гүйл. Йоо. Энэ залуу За баяр хүргэе. За ямар юугээл чаддгаар нь пранк чадаа. Бусдыг чадахгүй болохоор. За ер нь өстой эвгүй байна. Яг иймэрхүү юм дээр ажиллаад нэг иймэрхүү ер нь нэг иймэрхүү юм болоод байдаг л та. Си юм ийгээр харахаар нэг согтуу хүн хүн амьтан орж ирсэн. Тэгээд яг иймтэй өөрөө тулгарх юм бол бас эвгүй байна. <laughs> Эвгүй эвгүй. Үгүй яг гоо эхлээд орж ирээд гайхсан л та. Тэгээд клубийнхаа хажуугаар нэг ийм менежер хийж байгаа юм тэр ихээр нь жоохон итгэмээр айцсан. Аа тэрнээс ер нь бол арай гүй байлгүй дээ гэж л бодсон л да. За миний хувьд ерөнхийдөө гайгүй. Нэг цогтойг ерөнхийдөө бол ямар ч дуудаад авчирсан, оролцоосон. Тэгээд цогоо маань л нилээн паниканд ороод сандраад гарчсан чи хөлс мөлс нь бүр гоожсон. Юу вэ л гэлж тийм бол хэцүү юм байна гэл айгу сандарсан л байж энэ толгой молгоо өвдөөд мөвдөөд гээд бараг эрхлээд штэ. Үгүй ямар ч хоёр түргэний хувцастай хоёр хүн орж ирж байгаа шиг байсан. Тэгэл тэр нөгөө нэг хүүхэн аавыг барьчихсан байжсан. Тэгсэн чинь л хажуугаар нэг хүн жижигхэн хүн явахаар нь юу лээ гээл тэгсэн чинь нөгөө нэг залуу алив чи нааш нааш гээл тэгэл дагуулаад явсан. Тэгэл нэг анзаараагүй шүү дээ. Үгүй нэг айхтар бол яг ингэж пранктахгүй тэгээ ер нь ганц нэг тоглоомоор би нөгөө явуулаад нэг ганц нэг нөгөө өмнө нөгөө цог бэлтгэл хийгээл хөдөө гадаа бэлтгэл гарцсан байхдаа тэмцээнд явж байхдаа ч гэдэг юм уу би нөгөө явуулаад нэг чаддаг ч юм уу нэг жоохон жоохон дөнгөөл эдгээс биш яг ингэж бол айхтар пранктж байгаагүй. А хөөхөн гээд нэг баахан яриулаадсан хөөхөн үү мөөхөн үү хөөхөн хүүхдүүд маань хөөхөн мөөхөн гээд хань гайхаадсан чи тэр нь ер нь өөрийнх нь даалгавар байсан юм лээ. Би одоо яагаад ийм яриад байгаа юм бол доо гэж тээ. Олигтойхон шиг байна. Олон удаа хөөрхөн мөөрхөн гэлэгдэж бүх шавь нар нь ёстой үнэхээр хөөрхөн хөөрхөн энэ тэр гэдэг. Чи бүр нэг шавь нар бүгд миний амжилттай хөөрхөн шүү. Бүгдээрээ хөөрхөн шүү. Нэг 4 5 болов л гэж бодлоо. Нэг эхлээ бичижсэн бичлэг мичлэг хийж ийсэн аа нэг 3 4 гээл тоолж байснаа сүүлд нь за ямар ч нэг хэд хэлүүлээд хийгээл хүүхд хүүхдийн хүртэл асуугаал. Найз нь гээд нэг хүүхэн байсан. Тэр чинь ёстой бас аймар сандархсан. Тэгээд тэрэнд нь бүр сүүлдээ чи одоо найз нь болоод жоохон өөрөө яа хаж өрөөч. Тэгээд тэр нэг эгч байсан. Эгч бас ёстой аймар тэлтрүүсэн. Алив чи тийм аваад ийм аваад тэр ёстой аймар хэцээсэн юм. Чи юу төрж шүү дээ. Ярьж байгаа юм уу? Яаж их чи төрж байгаа хүн хүн барьж барьж байсан хүн. Тийм байж төрөх чинь гэхдээ бас момент нь адилхан мэт сандардаг. Манай найз. Гийгүнтэл тэгээ уйлал явчихаар л за нэг ийм л юм болдог байх даа гэл. Ер нь нөгөө нэг кино минон дээрээс л яг хүүхдийн нөгөө нэг төрж байгаа мөрж байгаа л сонсогдсон шүү дээ. Тэгээд нэг иймэрхүү юм болох байх таа л гээл. Тэгээд би шиг ингээ гайхаад ингээ харсан чинь юу ч байхгүй болохоор энд юу болоод байна вэ гэж. Ёстой аа утгаар нь пранк. Айгу сэтгэл ханамж дутуу байна. Тийм би нэг уйлаасай гэд уйлаад энэ хаалга яг уйлах гээд л шүү дээ. Гараад яваасай гэж бодсон чинь. Харин нэг хүн энд ойрлоод ирсэн. Тэгэхээр би одоо чинь цогоо юу гэж бодоод. Уйлж би нэг данжгаад нэг таныг өстой жинхэнэ Франктнаа. Франктнаа өөрийн аргаар. Hello Beauty салон болон Eden компани гарын бэлэг. Оо за баярлалаа. Баярлалаа. Бэлэг аваад би ч бэлэг аваад л Одоо хүн пранкчээд ингээд пранкдсан бэлэг аваад иж болох юм. Би ер нь авах юм шиг хоёулыг дээ. Авмаар байна уу? Авмаар байна уу? Авмаар байна. Пранкч байгаад авмаар байна гэж. Чам пранктвал эгч чинь хаянаа нь явах эрхээр шагнаа. <laughs> Аа. Чигээ пранкт чадвал. За. Йоо ямар хамаг хүс гочлээ. Тэгээд хажуунаас Тэгээ одоо яг ийм тохиолдолд тэгэл ингээл мэнийг хэлэл за гэл байхаас өөр яах юм бэ те? Яг л одоо яг ингээд цогтон шиг л байж эхлэв. Яг тэг те. Үгүй гэж хэлж чадахгүй чинь хүний амь яригдчихэж байгаа юм чи те. Тэгээд яаж хажуунаас нь манай жүжигчид ингээ бүр нэмчих юм аа бүр ингээ бүр баярлалаа. За би баярлалаа гэдэг байгаа шүү. Энийг чи өөрхөөс энийг нэг гэдэг. Чи аавна гэж хэлээд гэдэг өөр. За би аавнаа гэ. Гэтэ ингээд нэвтрүүлэг үзээд хөлс мөс гоож бас сони те. Сонин байгаа сте. Яг ингээд шууд орч те. Орно. Энэ чинь л одоо манай нэвтрүүлгийн гол үндсэн шүү дээ бурхан юу. Йоо за дахиж энд орохгүй. Нөгөө мөөжүүл намайг дандаа чөчөөдөг хүн дээ. Понц суртлаа. Пранктод мөөжил Бодчээ. Тэ. За ингээд нэвтрүүлэгт маань ирсэнд баярлалаа хаа. Зүгээр. Баярлалаа түмэн. Окей. Ажил гоё юм гоё. Дараагийн дугаарыг аймар үзнэ. Дараагийн дугаараар уулзлаа, баяртай. Баяртай. Пранк шоу.